Энэ хамгийн сонирхолтой энэ үнээрээ. Энэ үнээр нь гаргаа мөшнэ. Энэ яа? Угаасан хувцсны үнэ. Энийг хийнгуудаа бүр жил мэд байлгачдаг хүмүүсээс үйдэн штэ тий. Тэрийг одоо нөгөө ер нь тэгээд жил болохоор угаасан ямар ч өнөргөө болчихно шүү. Мен докторт орч шинийг авч байгаарай. Тийм байна. Одоо тэгээд эн чин хаяг нь хүннүү молын хойтол. Биш. Одоо нөгөө бүх эн чин энд тэнд бас зарагдчихжээ шүү дээ. Дгүү худалдаалаг гэдэг байгаа шүү. Тийм тэгээд ялангуяа докторын сүлжээ. Тэгээд доктор автаа сүлжээ. Доктор карт гэдэг үү? Доктор авт сүлжээ. Тийм. За энэ хараа байгаа. Энэ хэдүүдийг хуваагаад авч энэ нөгөө таравсны үнэртэй гинэ. Машиныхаа нөгөө нэг үлээгч нөгөө юу руугаа ингэж гинэ шүү дээ. Үдсэдэг юм тий. Үдчихвөө. Би энийг сонирхоод байна. Тэгээ би одоо нэг онгоолгоод тийм гой. Оо тийм ээ. Яна инээдтэй тий. Хараас үнэртүүдээ явах нэг шүү дээ. Би тэгээ энэ чинь нөгөө юунд хийдэг нөгөө үлээдэг хэсэгтэр ингээ маа гэд ингээ зоогоод явчихдаг тий. Хавчих байхгүй юу? Тий хавчаад. Тий. Тэгэхээр ингээ үлээхээр нэг үнэртэй л ахна шүү. Тэгээ бас энэ чинь нөгөө юутай. Нөгөө юу гэдэг юм нөгөө зиптэй болохоор хадгалаад нэгээр гаргаад машины нөгөө юунд хийгээ тий. Тийм байна. Үгүй энэ гоё. Олон үнэр байгаа ах та тий. Тийм сонголт бас нэг юм үнэртмээр нэ би энэ хувцсны угаасан хувцсны богны үнэртэх юм бах та. Нэг үзье. Үнэртэж байна. Нэг эндүүдцэн хувцс шиг үнэртээд. Харин тий. Угаасан дараа нэг фреш үнэр идэг шүү дээ. Тэр энэ надад таалагдаад би харин тий. Би нэг аваа гоё юм байна. За ингээд маш оошин үнэр гоё идэв. Би бас оошин үнэрт юм дуртай байдаг шүү. Юуны? Далаа. Далаа үнэртэй тийм бас үнэртүүд гэснээр аюу гоё яагаад идэв шүү дээ. Тийм. Наа чин коконат юм уу? Карибиан колада тийм бэ. За энэ нь болохоор цацдаг. Энийг чинь болохоор ингээд гэртээ цацаж болно. Нэг бол нөгөө ороо хураачаад орныхаа нөгөө нэг бүтээлэг рүү ингээд цацчихдаг хөөе. Орон дээгүүр ингээд тэгэхээр аюу гоё үнэртэй агаад. Дуртай үнэрээ сонгочих юм бол бас тэгээд үнэр хадгалагдаад идэг. За энэ бас нөгөө эрүүл авах юм бас олон улсын стандартыг хангасан. Энэ зөвхөн машинд зориулагдсан биш машин хувцсны шүүгээ амтантай одоо нэг амтны одоо нэг үүр мөртэй нохой муурны одоо нөгөө юу гэдэг хэсэг чемодан савруугаа чиж болно. Одоо жишээ нь бид нар нөгөө өвдийнхаа хувцснуудыг хураахаар амар их юу үнэртээд тортог үнэртээд байдаг шүү дээ. Гадагшаа энэ төр явах чемодан нэгэнгүүт тортог үнэртээд. Чемоданд хийж хоосон чемоданда энэ төр хийчихвэл гоё яахгүй. Наа чи найс юм бэ. Тэгэхгүй бол нөгөө нэг угаар үнэртээд байдаг байхгүй. Өвлийн хувцс юм энэ төр баг хийхээр тэгэхээр тэрлүүгээ хийчих байхгүй юу. Тэгээд бас үүдний хэсэгт ингээ өлөгчих юм бол аюу гоё хүмүүс орж гарахад яг ингээд гоё үнэртэй дийдэг. Нэг айллаас нэг юм үнэртдэг шүү дээ. Тэгж болно. Бас яг нөгөө албан байгууллага энэ төр болохоор нөгөө нэг хог хайдаг хэсэг энэ төр байдаг шүү дээ. Тэнд чинь нөгөө хог үнэртэй дийдэг шүү дээ. Удаан нэг бол падиасны хогны хэсэг энэ төр өлөгчгөр бас гоё идэг. Хог нь үнэртэй гэх. Энэ чинь зөвхөн машин гэж бодоод тийсэн. Бүхэл ер нь чинь бүхэл орчны үнэртүүлэгч л байхгүй юу? Тийм бэ. Тийм. Би энийг аваад үзье. Энэ хэдүүлээ энийг хувааж үзье. Тараас үнэртээд яваад байна. Тийм тэгээд бас энэ сонирхолтой бас хэлбэр их байгаа. Энэ бас машиндаа ингээд тавьчих болно. Нэг бол нойлын өрөөнд, нэг бол тамхины цэгийн хэсэг энтерт тавьчихад энэ ингээд үнэрх ингээд дэше ялгараад ингээд гоё. Бас тийм шинэ машин гэдэг үнэр шинэ машин гоё тий. Шинэ машин цаа шинээр машин унж байгаа юм шиг. Нэг юм салууны үнэр өгдөг шүү дээ шинэ машин. Энэ шинэ машины үнэр. Nice. Ингээд цацчих. Бүр хуучин машин. Тийм нэг юм нэг арсны үнэрч байгаа тий. Тийм шинэ үнэр өгдөг салуу малаа. За ийм маш олон сонголттой байт юм бэ. Би энийг чинь нөгөө докторд нэг оноо цуглуулахаараа бэлгэнд өгдөг юм гэж бодоод исэн чинь. Энийг чинь бас сонголтоор энэ 3000 хэдэн зөө байхгүй юу?
Энэ. Өө тийм үү? Гайгүй шүү. Тийм. Аа. 3500 байхгүй юу? Тэгээд 49 хоног 3000 хэдэн зугаар үнэртэй явна гэж боддоо. Nice. Тийм. Би миний одоо нэг хүсэл байгаа. Юу одоо нэг сэдв үнэрийн тухай нэг ярих дугаарыг тэгж жагаад хийя гэж ярьжсэн тий. Тэгээ өнөөдөр бас ярихгүй л тий. Гэтэ хүний үнэр нөгөө ер нь хүний үнэртэй гэж хүнийг магтдаг биш тий. Одоо ер нь ингээд хүний үнэрс ихтүү штэ. Хүний үнэр юугүй. Эвгүй тий. Шивэр юу гэдэг үлээ. Шивтэр хулмас ам тий. Амны үнэр бол үнэхээр хэцүү. Гэх мэтчлээ ер өнөр одоо нөгөө байгаагаар хүлээж авч чадахгүй шүү дээ бас тийм болохоор өнөрний тухай нэг дугаар хиймээ л хийсэн тэгээд тэгж жагаад хийнэ. Гой өнөртэй байвал зүгээрээ гоёо. Гоё штэ. Ер нь гоё өнөртэй хүн гоё санагддаг штэ. Тэгэхээр гоё өнөртэй. За тэгээд энэ дугаар Leader Trees хамтарч ажиллаж байгаа. Leader Trees-ийг зөв хэрэглээд, байнга хэрэглээд Leader Trees-тэй хамт байгаарай гэж хэлмээр байна. Гоё өнөртэй явцгаая. Тэгээд гоё өнөр чинь бас сэтгэл санаанд хүртэл аягүй нөлөөлдөг байхгүй юу? Тийм ээ. Тийм. Тухгүй тавгүй байдал үүсгээд байхгүй муухай өнөр чинь үүсгээд идэг. Гоё өнөр чинь болохоор амар гоё ингээд сэтгэл санаа гоё өнөр. Тэгэд машин унаа, гэр оронд ч гэсэн хүн орж ирэхэд ингээд нэг гоё өнөртэй хар чинь боломжтой байдаг шүү дээ. Ингээд шүгэжээд чи ийм сонголт байсан мэдэг. Энэ Leader Trees-ийн заяа Америкийн яг нэг албан ёсны сайт байгаа юм. Хом пэйж байгаа. Тэрийг үзэх юм бол энэ тусдаас одоо бүх ингээд үнэрнийхээ ингээд тайлбар нь байт юм бэ. Бас энэ бүх одоо бүтээгдэхүүн тийм олон бүтээгдэхүүн байхгүй. Тэгээд энэ хиттэй тусдаас ингээд бүх үнэр нь байжт юм бэ. Тэгээд сонирхож үзээрэй. Тэгээд гоё олон төрлийн үнэр өгдөг. Доктор чинь бас заяа би сүүлийн үед нэг докторт очдог байхгүй юу? Тэгсэн чинь та нар анзаарсан бол докторийн нойл нь маш цэвэрх юм. Тэгээд дээрээс нөгөө гинт биений юм ирсэн хүмүүс нь ингээд эмэгтэй ажилтнанд хийлээд ингээд тавьсан байдаг уу? Тийм. Нөгөө юугаа хэрэглийг аваарай гэвдсэн байдیں۔ Тэгээд хүүхдийн живх мивх тавьсан байт тий. Тэгээд эмэгтэйчүүд ерөн ингээд эрэгтэй хүнтэй харьцуулах юм бол эмэгтэйчүүд нь арай бага докторт ортог байхаа гэж бодод тий. Тийм бах тий. Яг гэнэ. Гэхдээ ерөн би бол машины багаж хэрэгсэл гинэ. Машины хэрэгслийг худалдаж авах юм бол доктор руу явт. Тийм сэтгэлтэй. Тийм олон салбар. Нойлыг хараарай хэрэг гоё. Тийм. Нойл маш чухал шүү. Нойл цэвэрхэн байх чинь маш чухал. За бид тэр сая заяа ингээд чатаар ингээд ингэтий. Хөшөө ингэчүүл яасан. Оноогоос ингээ амар нийтдээ нэг Instagram-ийн Reels ирдэг байхгүй юу? Тэрийг 7 хоног болгоо бид тэрийн сонгосон Reels-ийг оруулж үл яасан тий. Тэгээ нэг юугаар чатаар ингээд бичлцээд идэв тэгээд чи бид тэр ер нь ингээд сая манай аав ээж хоёр ирээд Японоос ирээд сар байсан. Тэгээ би аав ээжтэйгээ амар гоё байхаа ярьжсэн шүү дээ. Аав ээж ирэх хэрэг гоё эдий. Бүгдийн даати матин гэсэн чи юу тэр даах бүр даасан гацраа. Тэр бүр даах мах явах бай тий. Даач хэрэггүй. Зүгээр намайг 50 орчих. Аав ээжийг муулж байгаа юм биш үү? Нөгөө муу хүн гэж байгаа юм биш тий. Аав ээжийг муулж байгаа юм биш тий. Ерөн бидний үе одоо бас яг энэ mid age crisis гэдэг юм бас зэрэг явагдчихаа. Бид одоо нөгөө хүүхдүүдийг те бид нар яаж өсгсөн бэ гэдэг юм дээр бас тодорхой нэг амар хямарч байгаа байхгүй юу. Тэрэн дээр аав ээж нь ингээд нүдэн дээр ингээд эрс хөгшрөөд явчихна. Тийм хөрхөө. Жил
өнгөрсөн жил хийж чаддаг байсан юм хийж чадахгүй. Тэгэнгүүтээ өөртөө бас бухимддсан бэ. Тэгээ тэрэн дээр би бүр одоо хоёр талаас ингээд хавчигдсан юм шиг мэдрэмж төрөөд өстө сая 7 сар жин хямарлаа. Тэгээ ажил хийхгүй. Хамт байх гад. Хамт байхаар ингээд шувтаа ингээд өглөөд. Тий. Үгүй би чадахгүй наад ч ингэчих тэгчих гэдэг. Үгүй энэ наад чинь тэхгүй маа гэдэг. Бас нөгөө гадаад хүн юм болохоор энд нөгөө хамаг юм хараад болж байгаа байхгүй юу тий. Тэгэнгүүтээ бас амар бухимддаг юм шүү ээ. Тэгээд ингээд би наадхаа хийж чадахгүй матахгүй гингуудаа чи одоо багтаа загнуусан тэрнийхэн өшөөг нь авч байгаа мөн тэр гээд уйлж муулаад бүр тэгж хийсэн. Тий. Яана. Өшөөд. Манай ээж намайг амьд зодддаг байсан байхгүй юу? Тэгээ би нөгөө 18-таад 17 молоотой да ээж бас залуу байгаа ш 30 хийдтэй заяа. Дөгөөж 40 хүрсэн ч гэдэг юм тийм тэр үед би 17 тад хамгийн сүүлд намайг зодож байгаа байхгүй. Хамгийн сүүлд. Тэгэхдээ би одоо хамаагүй бүр ирч хүчтэй тий. Тэг бүр ээж бүр ингэ нам булан руу шахаад ингэ балгаж байгаа байхгүй юу. Тэгээ би ээжийг ингэ төвлөж өөрөө хэрэг хийсэн. Үгүй би нэг математикийн нэг бодлогыг ойлгохгүйсэн байхгүй. За. Энийг ойлгохгүй нэгс чи би чамааг ингэж өглөө олгон 4 цагаас өдрийн хоол хийж өгөөд өглөөс босгоод ингээд нөгөө өглөө босгоод яадаг ингээд би чамааг тэгүн юу хотын төвийн те сургууль руу явуулж чадчих. Чи яагаад математикийг ойлгохгүй байгаа ингээд би математикийг ойлгохгүй байгаа биш ганц бодлого хийж чадахгүй байсан байхгүй яагаад юм болоо гэж тэрийг яагаад чи ээжтэй хийсэн чи ээж нь ингээд гэнт хямраад тэг зодоод бах тэг зодсон байхгүй юу тэгтээ миний уур хүрээд би өөрийгөө хамгаалж ирснээс үлд ингээд би таныг хөгшрөх үед те хөгшөрсөн үед би одоо ингээд өшөө авч чадсан шүү хатайхан багаараа гэсэн удаа юм бичсэн яг өөрийн амтнд тэр санахаар тийм мартаагүй чи өгөж өшөө аван ч гэж юу бахав. Тэг би бүр шок би тэрийг мартсан байсан. Тэгсэн чинь бүр энэ одоо өшөө авах гад бэлдээтэй энэ төр гээд ёо хүрээ. Тэрнээсээ санаа айгаад яваадсэн юм бах та дотроо. Одоо тий үйлийн үр гэж тийм юм байна гэж бодсон штэ. Одоо нөгөө гимшээд байгаа юм биш үү дотроо тий ээж харин тийм бас тэгж байгаа ахлаа мэдээж хүрээ. Тэгээ өөрөө дотроо амар тэрийг бодож амьдэрсэн байна. Санаа зовж би одоо муу охиноогоо тэгжсэн да гэ тий. Охин. Наа чи мохоо. Охин гэдэг үг юусэн. Тэгтээ ерөн ихтэй би нөгөө төрсөн өдрөөрөө хэлчихсэн шүү. Нас нэмэн гэдэг чинь эрхчлөлтөд болохыг хэлэх юм аа гэсэн чинь яг тодорхой насанд хүрэнгуудаа одоо нөгөө эрхчлөөгүй болох юм нь байна. Тэр нь одоо эрүүл мэнд талаас ч гэдэм үү те би энэ одоо нөгөө хөдөлгөөний те бас амархан ядарна гэдэг насны хэрээр бас эрхчлөөгөө автж байгаа юм бас байгаа байхгүй бидний хувьд бас залуу үе шиг бол шинжэнгөө шуудчих чадахгүй шүү тийм цэцгээ болцсон. Тэгээд ботлоо бид тэр бижилцлээ ер нь хөгшрөн гэдэг чинь бас бэлтгэлтэй байхгүй болохгүй юм байна. Болохгүй юм байна. Ер нь би болохоор сая 7 хоног болохоор ээж автагаа хамт гадагшаа яваад тэгээ нэг зочид буудалд ингээ хамт байгаад тэг миний зүгээс болохоор чи аав ээж тэг уруулах нь явсан юм уу тий? Тэгээд бид нар болохоор ингэдэм байх. Наадах чинь тэгтээ бас чи ингээд хэцүү байсан ингээд сүултээ ингээд уул амар гоё ээж авирж байгаа гэж баярлж яснаа сүултээ яа ингээ өглөөд ах ингэж байгаа шүү дээ. Энд чинь бид нар нөгөө ээж автагаа хамт амьдрдаггүй болохоор дахиад нөгөө нэг нөхөр эхнэр хоёр талаас нийлээд нэг хоёр өөр амьдралаас нийлээд өөр соёлтой болоод тий таардггүй шүү дээ. Яг тэр шиг байгаа байхгүй. Ээж чинь тэр гэртээ одоо өөрийн гэсэн эрх мэдэлтэй өөрөө бүхнийг мэдэж хийдэг
өөртөө хинж тэрсэлдэггүй ийм хүн. Чи гэртээ бас нэг тодорхой хэмжээний байр сууриа эзэлсэн ийм хүн. Тэгээ энэ хоёр нийлээд ингээ баларч байгаа байхгүй. Тийм. Тэгээд хин нь энийг хүлээж авахгүй дургуутаад байгаа байхгүй юу. Би бол бас яг сая ээж автагаа 7 хоног хамт байгаад би бол ээжигээ бол үнэхээр биширсэн. Манай ээж болохоор нэг юм нь яг би ингээл тэр шагаал ингээл гээгүй энийг ингээчтэй тэгээчтэй хүүшээ та тэгчлээ штэ одоо нөгөө ээжийн хийж байгаа үүд нь надад таалагдахгүй бай. Тохиолдолд би тэгж яхад манай ээж болохоор цаа гэд ингээд дургу байгаа нь мэдэгдээд өөрийнхөө хэлэх гээд ингэжсэн за гэд ингээд надад бууж өгöd байгаа байхгүй. Окей та бууж өгöd. Би тэгээд дараа нь бодохоор хөрх хідөө гэл ингээл эргээгээл бид нар ингээл те өрөвдөж байгаа. Тэгээд бас юун дээр би төсөвдөж чинь тэгээ би боцохгүй. За би 7 хоног ээж автагаа байгаад ер нь яг удаан яг үнэхээр ингээд байнгын ээж автагаа байдаг хүмүүс бас ямар мундаг юм бэ гэж бодсон. Би хэрвээ байнгын ээж автагаа байвал би яг ингээд асалдаад ахаар шинжтэй байгаа байхгүй юу. Үгүй ингэж та тэгжтэй гэл ёо ээж аав өө гэл ингээл те. Тэгээ нөгөө төлчин ч гэсэн бас нөгөөний тустай яг хоёрхан амьдэрдэг болохоор яг тэр үйлчлээ яг над дээр бас гаргаад байхгүй. Хөөе чи босооч ээ. Ямар их унтдгийм бэ ч гэдэг юм уу те. Энэ хоо ингээчаа тагаачаа гэл тэр нь бүр ингээд надад миний ингээд ирхчлөөд халтаад байгаа юм шиг санагдаад би бүр ингээд гэд ингээд байгаа байхгүй юу. Босооч гэж яваад байгаа юм тий. Одоо манай аа болохоор ямар их унтдгийм бэ босооч гэл те. Гэтэ ингээд босмаас гэл ингэхгүй ч гэсэн ингээд нэг юм хий үг ингээд хаяад байгаа байхгүй юу. Амар стресс. Тэр нь ингээд нэг дарамттай. Тэр чи өглөө эрт босдог юм шүү дээ. Тий өглөө эрт босдог. Тэгтээ би одоо жишээ нь тэнд чинь нөгөө нэг Монголын цагаас нөгөө илүү нөгөө юу байгаад байгаа байхгүй юу? Тий дөрөвч явж байгаа учраас би энэ чинь би өөрийн 5 цагт солонгос босгүй зү. Монголоор би ингээд унтах миний хугацаа чинь ингээд явчих штэ. Тэнгүүд нөгөө нэг хөвшин өмсч ирс босч. Шүн ингээд ирс босч чинь 6 цаг болж штэ. Тэгээд чи бас мос гэж хэлэхгүй зүгээр л хажуугаар ямар их унтдаг юм бэ? Гэл унтаал ах юм гэх шиг ингээд төөгдөв. Тийм ээ. Нэг тэр нь би тэгэл заа ингээд хэлчихлээ гэж бодож болох байсан ч тэрэнд нь би ингээд бүр яа би унтаж болтгүй мó ч гэдэг юм уу ингээд байгаа байхгүй юу. Гэхдээ тийм ээ. Яах хэвээр юм бүр ингээд айгүй сонио. Тэгээд удаан эцэг ихтэйгээ амьдардаг хүмүүс үнэхээр биширмээр юм байна л гэж бодсон. Тэгээд бодохоор бид нар нөгөө нэг хамт амьдруул магадгүй ингээд гайгүй болчих магадгүй л тэ хүлэн зөвшөөрөөд ч юм уу за тэгчлээ гэж гэдэг юм уу аюу энэ олдогч гэдэг юм уу. Тэрээс яг бид нар ингээд тустай яг амьдралтай хүмүүс цуг ингээд удаан байх юм бол яг хэцүү юм бэ. Тийм яг тийм. Тэгээд би ээж аваагаа тэр шааж байгаадаа биш зүгээр тэгдэм байна да гэж. Ер нь ингээ одоо нэг хүмүүсийн тийм анзаарцгааж байгаа байхгүй юу те бид нар бол ээж аваагаа тэр шааг зүгээр хөгшөрхөөр хүн ийм болт юм байна гэдгийг л бит хоёр ярих гэдэг байгаа байхгүй юу. Сая манай найз бичээ заяа. Манай нутагт амьдардаг нэг манай нөгөө хөдөө Японы нэг монгол найз байгаа байхгүй юу. Манай нутгийн нэг залуутай суусан. Тэгсэн чинь тэр надад бичээд байна. Аав ээж чинь ирсэн юм уу? Ирэх гэж байгаа юм бол би нисэхтэр тусаад авчээ, хөргөд өгчээ гэдэг ч байгаа байхгүй юу? Яг Монгол гоё тий эмэгтэй хүний дээ амар зүйлэн за. Тийм үү та. Би наад хоёроо яах гэдэг хай. Хачи яаштай юмнууд бүр хай. Тэр хоёрт үйлсэн яах юм? Намайг зууж байгаа явцсан тэр хоёр өстой. Үгүй нэрээ баярлаа гэхгүй байхгүй юу? За битээ ерөөсөө тэр хоёр ч яхаа ээж аав нар хамт байгаа нь сайхан юм аа. Тийм ээ. Тэр талаар бодохоор гоё байц. Тэ ганцаараа байвал яана тий хөр. Тийм ээ. Тэгэхээр тэр хоёр амар гоё ханиндаа бидний ээж аав ханиндаа байгаа нь бас амар гоё те. Бид хоёр бас айгу аттай хүмүүс ахгүй юу. Тэрийг баянга ярьдэн шүү дээ. Тэгээ тэрэн дээр би яагаад бодсон бэ гэсэн чинь ингэж бодсаахгүй юу. Хэрвээ ээж минь юм уу аав минь ганцаараа байсан бол бид нар яах юм асархал болно шүү дээ. Тийм. Асархад тэр хүн тэр юмыг төвчин тэр хүнд тэр үйлчлэгээ гаргана ингэн гэдэг чинь бас маш их төвчээрний асуудал байгаа байхгүй юу. Тэгэхээр хүн өссөн үсээг өгшөрхөөр би тэ бодсон яана би өөр дээрээ би бодчих би ямар эмгэн болох вэ яана би нэг хүүхдүүдэд зовоосон ямар эмгэн болж гай болох болоо гэж боддtiin бэ бас хүн
энэнгээ ярихаар та нар нэг ээж аав нь гай болцсон юм шиг гэж бити яриараа зүгээр насны эцэст гэдэг бодлоо л хуваалцаж байгаа шүү тий. Тийм. Бид тэр бас даварсан юм ярьчаа. Мушгаад унах байхгүй юу? Бид тэрийн аав ээж хоёр хоёулаа байгаа, хамт байгаа. Тэгээд бид нар ямар дараа болохгүй. Тийм. Өөрөө өөрснийгөө аваа явж байгаа буянтаа өгсчүүлэхгүй юу? Тийм. Ихтэй зүгээр хамт байгаад нөгөө хөгшин хүмүүсийн тэр зан одоо үйлдэлийг тэсэн гэдэг чинь одоо юм ойлгож ингээд гой зохицуул авч явна гэдэг чинь бас маш чухал юм байдаг юм бэ. Тий. Тэгээ би ээжигээ айгу биширсэн ахгүй юу. Одоо жишээ нь манай аав ээжээр халамжлуулж байна. Бас маш азтай хүн. Тий. Халамжлах ээж илүү үйлчлэгээ авч байгаа хүн. Илүү үйлчлэгээ аваад ингэж байна. Өөрөөсөө тэр хүн ингээд манай ээж бүр яг асрагч. Өглөө хоолой дээрээ, за унтаарай, эмээ уугаарай, хөө чи daарлаа, цамцаа өмсөөрөө, сэрүү ориглоо, наад араас чинь салхилаа дэнч шиг ингээд нөгөө өвгөн болвол бүр яг хүүхэд чиг ингээд бүр за тийм үү гэд. Тэгээд зүгээр бас за тийм үү гэхгүй. Бас эсэргүүцнэ. Тэ. Зүгээр л дээ штэ ядаргаатай юм ч гэж яах шиг тэ. Тамиг татаа. Амиг татаа орж гараад таавчгтайгаа бити яваад нөө солонгос чинь нөгөө нэг шалан дээр нөгөө юу явдаг ш хөл нүцгэн нөгөө үүд нь хутлаад талаад хөл нүцгэн гэж явсан чинь юу вэ хөл нүцгэн байд. Тэгээд нөгөө таавчггүй ирсэн. Тэнгүүд нөгөө бит хоёр гадаа өмсдөг нөгөө нэг углааштай байсан чи тэрийгэ өмсөж орж ирэх гээд ээж хөөшөө чи яавар бүдүүлэг ингээл эсэргүүцлүүсэл тэгэл би бодсоо би ер нь энэ хоёр бол цогтой байгаа нь маш аз жаргалтай азтай аав ээжийг байгаад маш азтай би одоо харин би болохоор одоо нас явж явах үедээ сэнгэл явж штэ хүнтэй суухгүй гэж бодсон. Чи энэ удсныхан залууг харуулах хүмүүс. Энэ доо. Миний утасны залуу. Ой, томака юун залуу юм гэж амар сандраад бүр хардаад. Алга болсон. Энэ болохоор ChatGPT-ийн одоо ирээдүйн оногийн нөхөрийн гаргаж ирсэн. Тэгээ би уулын сая явахынхаа өмнөхөн гаргасан хгүй энийг. Тэгээ миний ирээдүйн нөхөрийг харуулж өгөөч гэсэн чинь ямар хүн сонирхож байна гэхээр би нөгөө хэлж байгаа шүү дээ. Тэгсэн чинь гаргаад ирсэн байхгүй юу? Дүрслээд. За миний хүсэж байгаа тэр бодож байгаа залуу гэд. Ихтэй нэг цамцны стил нь жоохон мөнх тэмбэрэг стил. Яа. Тэгсэн чинь тэгээ би уулын за одоо ингээд би хань ижилтэй болох цаг маг маань болж байгаа гэд ер нь одоо итгэвтэй бай гэд тэгээд нөгөө нэг юм юун дээр тэгсэн байсан байхгүй юу ганцаараа ч юм уу морь малны ч юм уу нэг бол ганцаараа өөрийнхөө зургийг ч юм уу хүүхдийнхээ зургийг тавиад байгаа хүн дуудлага байхгүй штэ гэдэг нэг тийм сонсохгүй юу. Тэгээд ийм хосоороо каплуудын зурагч гэдэг юм уу нэг бол одоо найз залуутайгаа ч юм уу нөхөртөөгөө байгаа зураг мургаач гэдэг юм ингээд нэг бол ингээд тавихаар тэр ингээд хамтдаа ингээд гоё байгаад ах тийм одоо нэг юм дом ч юм уу одоо юу гэдэг юм тиймэрхүү юм байна л та. Тэр чи юу гэдэг вүлээ? Финк шүү. Тийм. Маягийн зүйл юм байна л та. Тийм. Тэгэхээр нь би нэрэ тийм бэ гэд би өөрийнхөө зургийг тавиад идэгсэн байхгүй юу? Тэгснэ надад залуу найз залуу байхгүй нөхөр байхгүй би хэнийгээ зургийг тавих юм гэж бодож ирсэн аа. Эхлээд би зүгээр Google-с нэг залуугийн зураг тавьсан байсан. Тэгсэн чинь нэг хорвоод байхгүй хүний зургаар би одоо яах вэ гэж бодоод ChatGPT рүү хатсан байхгүй. Надад миний ирээдүйн нөхрийн зургийг явуулаач гэсэн чинь чи ямар хүн сонирхож байна гэхээр би тийм гэж баг гаргаад ирсэн байхгүй. За тэгээд тэгсэн. Тэгээ би дөнгөж явахынхаа өмнө ийм зурагтай болоод энийг айгүй ингээд итгэл үнэмшилтэйгээр тавиа явснаа сая эрэхтэй ер нь нөхөртэй болох болдог ч юм уу гэдэг бодолтой ирсэн. Яагаад гэсэн чинь ээжигээ хараад өрөвцсөн. За энэ хүмүүс бол угаасаа хар залуу наснаас цуг яваа, цуг өтлөөд сайхан цуг ханилж байгаа сайхан ханиуд юм чинь нэг нэгэндээ үйлчлэх иймэрхүү юмэг бол байх өстой зүйл. Гэнт гарсан залуу гэнт те нэг ингээд 50 60 нас руу ингээд болж исэн хүн гэнт нөхөртэй олно гэж бодсон чи надад амар утгагүй санагдсан байхгүй. Тэр нь тэгээд үйлчлэгч зүгээр нэг үйлчлэгч би ингээд би болж байгаа байхгүй гэж бодсон. Би зүгээр нэг хүнд үнгүй юм гэрээ үйлчлэгч хийх гээд байгаа байхгүй юу гэж бодсон. Юу гэж бодож байна? Миний л бодол шүү. Ихтэй үйлчлэх алдахгүй штэ. Үгүй тэгээд одоо би бүр 20 30 насны дүүл хүнтэй биш болвол өөрийнхөө үеийнхээ хүнтэй сухаар чи тэр хүн чинь ингээд
бас ядардаг, зовдөг, өвддөг. Цагтаа хоолоо идэх гээд өглөө эрт босдог ийм нөхөр бий болох гээд байна шүү дээ. Тэгэхээр чи би тэнд үйлчлэх гээд байна шүү дээ. Ядаргаатай юм. Үгүй яа. Чи нөгөө X нөхрийг ингээ бас төсөөлөд аавыгаа бодоод байна тий. Манай очиж ишэл өөр штэ. За. Тий. Өөрөө өглөөний цайгаа бэлтээд өгч чинь. Кофегаа хийж өгч чинь тий. Тэгэхээр тийм хүн бага бас тийм одоо тэгвэл тийм хүн гэж ChatGPT-д хэлэх үү? Тэгэж үйлчлэгийг нэхгүй гэх юм бол арай өөр залуу гараад ирэх баг. Хормогч зүүцэн залуу гэж бүр ингээ уусах юм болоо. Тэгэж бодсон. Тэгээд дээр нэг хэдэн жилийн өмнө нэлээ манай ээж аав хоёрын гэр бүлийн найз гээд нэг гэр бүлийн хоёр хөгшин байсан байхгүй юу? Тэгээд тэр чинь одоо тухайн үед тэр их чинь нэг 70 мал хүрэх гэж 60 эд мэдтэй ч байлгүй нэг тийм ихч нөхөр нь өнгөрчдээ. Тэгээ нөхөр нь өнгөрсөн тэр чинь одоо баг 10 эдэн жил юм. Тэгээ нөхөр нь өнгөрсөн. Тэгсэн чинь 70 хүрэхэд өгчээсэн. Тэгсэн чинь өөрөөсөө 10 ах ч үлээ хэд ах ч үлээ хүнтэй суучдаггүй дахиад 80 майтай. Тий 70 эдтэй хүнтэй суучихгүй юу? Вау! Тэгээд суудсан. Тэгээд нөгөө хин ихт чи хүнтэй суудсан гэл надад хэлэхээр би бүр хөөх юун лагийн магийн хөгшөрсөн хойноо цагаан хамт уух хөгшөнтэй болно гэдэг чинь гоё штэ мааштай ганцаараа хөгшрөх ер нь дими гэд би чинь яг тийм боддог гэсэн байхгүй юу? Ганцаараа хөгшрөн гэдэг чинь бас аюултай. Бас уйтгартай ч гэдэг юм уу амар муухай санагдаад. Тэгсэн чинь манай ээж тухай тэгчихсэн байхгүй юу? Үгүй тэгээ одоо бол нь тэгж хүүхдүүдтэйгээ сайхан заргаад байж ахгүй хүн асраал ямар хэрэг байна гэж ээж тэгж хэлж ирсэн. Тэгэхээр би тухайд нэг гайхаад идсэн. Тэгсэн чинь нэрээ одоо боцчих яг тэр бодол юу нь бас надад орж ирж байгаа байхгүй юу? Тэгээ тэр хүн хөрхийн амт нэрээ яг асруулсаар байгаа тэгээд өнгөрцгий бас дахиад. Бүр би бодох нэ танай ээж заяа тэр игчтэй. Тэгээ чи гэсэн нөгөө эмэгтэй хүнд ингээд асрах уу одоо нэг асардаг дөрийг бүр амар чанга наат юм байна л та. Тэгээ нэг сэтгэл зүй чиг юм байна. Тэрнээс манай ээж чинь аавыг бол маш сайн асарна. Өөрөө маш тэрэндээ мэдээж хайртай харин юм чинь бол юу яахгүй. Маш түртгүй айгүй дуртай айгүй амар сэтгэлтэй аюу гоё. Манай ээж айгүй мундаг ихнэр ахгүй юу. Тэгээ энэ хоёр чинь насаараа ингээд хамт хөксрөөд ингэсэн. Зүгээр нөгөө нэг энэ үг нь болохоор ямар утгатай гэхээр одоо нэгэнт хань ижил нь өнгөрөөд те өөрөө ингээд 60 70-тай хөгшин болчоод дахиад ингээ өөр дээрээ ингээд хөрхидөө уулан тэгснээс өөрөө ингээд жоохон тайван гоё байж ахгүй яасан бол доо гэдэг утга байхгүй юу. Гэхдээ би нөгөө тэр эмийг ойлгож байна. Тэр эмээ чи ингээд нөгөө хүн асрах те тэрэн дээр одоо нөгөө амьдралын утга учир байсан болохоро дахиад нэг юмтай болж байгаа шүү дээ. Тэр байхгүй бол бас амьдрал нь ингээ хагас дутаа болох гэдсэн юм шүү. Харин тэгээд тэр утгаараа би бос гинт нэрээ бас уулын би ингээл гоё баймаар хахад чинь залуу наснда би зөндөөл ингээл ханижлаа тий кэйрлж ингэж амьдсан. Тэгээд одоо нэрээ гинт намайг л кэйрлэхгүй бол би нэрээ бас нэг хүнийг зүгээр ингэж асарч амьдраад нэг хүнийг им тариаг нь уулгаад амьдрах гэж өгсөн ч үгүй ингэж нэг сонирн бодол төрлөө. Би бол би ярьчихсан шүү дээ. Хайнаг авч суух гэдэг шүү дээ. Зөө. Тэгээд яагаад хайна нэг асарга шаардахгүй. Нэрээ шүү. Тэгэхээр нэг бол суухтаа тэрийг бас маш сайн бодох хэрэгтэй юм да. Миний санаанд бол миний сонголтонд бол асарга шаарддаг залуу бол хизээж ороогүй. Одоо нөгөө өндөрч байгаа. Тийм болохоор нэг амар гоё юм яана. Нөхрийгөө хайнаг одоо юу гэдэг тий. Амар бизнесийн амжилтанд би гэсэн хүмтэй бол би бол хизээж яахгүй таахгүй юу? Таарахгүй. Илон Масктэй суучихад. Үнэн дээгүр бодох юм. Уушаа намайг марта. Би чамайг тоохгүй. Болдгоо мó. Тэгээд харин тэгэхээр нөхрийг бас сайн бодох. Тэгэхээр ерөөсөө одоо өмнө нь болвол залуу наснд болвол хэр ирээдүйтэй хэр
амжилттай байх залуу вэ гэдэг юм уу тийм бодох байсан бол одоо энэ дундаж наснаас дээш настай болоод эхлэхээр хань ижлийг сонгохдоо хэр эрүүлж хэрэг вэ? Тий. Тэгж сонгож харах хэрэгтэй байна. Тий. Олон үг ярихгүй байх вэ те? Хэр тайван хүлээцтэй байх вэ? Тэгж санагдчихж байгаа байхгүй. Тийм. Үгүй бол ингээл өглөөл ингээл те. Ингээл жан гээл хийгээл үг гээхгүй тэгэл заавал миний дээр гарах гал. Тий. Өө хайгаал. Тий. Ийм нэг юм төвхтэй өвгөн болчвол хэцүү яа. Тий. Би бол нөхрийгөө штэ те. Одоо миний хань байгаад баярлаа гэсэн сэтгэлтэй одоо баяр хүмүүс намайг ингээд царайлаг нөхрийгөө дийлгэхэд орог те бараг хүчрхийлээд амьдэрдэг гэж бодоод байгаа штэ те. Үнэндээ бол би бол ингээд нөхөртөө баярлаа талархаад намайг хаяа явчихгүй дээ айд сүйцтэй амьдарч байгаа байхгүй юу? Нэр үнэндээ. Тэгээд тэгтээ ачааг сайн гоё халамжилт юм байл шүү дээ. Зүгээр би яг нэг өдөр тутамд харахгүй ч гэсэн ингээд хүмүүсийг нөгөө нэг өнөөдөр хажууд байгаа харьцаанаас нь би хараад бас дүгнэх чадамжтай шүү. Чадамж байдаг шүү хүнтэй. Тэгээ би харж ирсэн байхгүй юу? Тэгээчтэй ингээчтэй гэдэг нэг юм эмгтээч байдаг байхгүй яг нэг анцгүй яг дээрлэгдэгч гэдэг юм уу нэг хүчирхийлдэг за хүчирхийлэх нь биш юм а гэхэд яг нэг юм нэг юм санаанд орж юу вэ? Чиний өчтөр хаяа оотг нэг кино. Ямар кино вэ? Кино X. Тэр Тэгээд тэгж яг байдаг хгүй юу нөгөө нэг одоо дээрэнгүү ханддаг яг нөхрийгөө ингэж атгадаг энэ төр эмгтээчүүдийн харьцаа яг мэдэгддэм билээ. Ер нь бол тэр чинь нөгөө нэг хүн нуух гад ч нуугдахгүй гарч ирээд идэг. Тэгэхэд чам дээр би ингээд ажигласан чинь чи тэггүй байсан. Тэггүй штэ. Би тэггүй. Яг ингээд юу юм яриад ингээд очоор ингээд тэгвэл яадгийн гэсэнд харц марцтай айгу хөөрхөн байлээ штэ чи яа. Тийм штэ. Хүмүүсийн боддог шиг болно. Бороо бодоод энэ та нар. Тэгээд хань ижил сонгох чинь яг тиймэрхүү насны үед боддог юу лээ сонголтоо хийх чинь өөр юм байна. Тийм ээ. Тийм. Тэгээд би ээж аав шигээ ийм гоё нэг нэгээ бүрэн ойлгоцсон. Энэ хоёр маш олон жил ингэж 60 70 жил баг юу лээ 50 жил 60 жил те амьдарч байгаа хүмүүс чинь одоо би нэгэ халамжлаад ингээ бүр ойлгодог болоо нэг хүн болцсон ийм гоё явж байгаа шүү дээ. Хичнээн ингээд бидэнд л одоо хамт байхад яа өглөөд ах юм ч гэдэг юм уу тийм бодол төрж байгаа боловч энэ хоёр хоорондоо бол маш гоё байгаа шүү дээ. Би болохоор одоо дундаас ингэж дахиад иймэрхүү хань ижил олгож байгаа хүнд бол маш сайн бодох хэрэгтэй юм байна. Тэрнээс өмнө нь бол яг хуу халамжтай, карьертай, сэргэлэн ч гэдэг юм уу хөгжилтэй ч гэх шиг нэг юм бодгүйсэн бол одоо нас нь тэр хөгжилтэй мөгжилтэй хэрэггүй. Тийм. Хөгжилтэй нэг хэрэггүй. Хайнаа хад болчихоо. Хайнаа одоо юу? Яагаад миний хувьд хүчээ ингэсээр нэрээ хайнааг аваа суучих үү дээ. Тгийн угаасаа. Энэ амар айхтар энэ айгүй залтай өөхөн шүү. Энэ бүр дуудлага хийгээд байгаа. Тийм штэ. Одоо хэрвээ одоо манай нөхөр төрүүлж авчих юм бол гэж байна штэ тий. Гэтэ үгүй нэрээ ихтэй ер нь эмэгтэй хүн эрэгтэй хүнээс урд насдаг хорвоо штэ тий. Ер нь. Тийм. Тэгээд хайнаа бас явчул. Тэр сонголтын нэгтэй. Та нар үеийн юм чинь болоороо тохи. Тийм. Ер нь одоо тэгээ мэдээж те хайнаа бид нар суухгүй тодорхой заяа. Гэтэ ингээ нэг хайнаатай байвал яах вэ гэж ингээд бодож байгаа нь айгүй чухал юм билээ. Нэрээ шүү. Тэгээд за төрүүлээ явчих. Ямар ой өөрөө ярьчаад ямар тэгвэл бас дараачих гээд бас
За би тэгээд төрүүлээд өгчүүл хамгийн гоё. Хайнагаас төрүүлээд өгчүүл гоё. За тэр явах бай. Тэгээ би бодсон. Аав ээж хоёр нэрээ үнэхээр ингээд бид дээр аав ээж хоёр хойлохна гинэ. Хойлохна амьд явж байгаа. Тус тий. Би дааж тий. Тэр нь best үнэхээр ингээд гоё байгаад тийм. Өстой гоё. Гоё тий. Тэгээд харин би манай ээж ч юм уу аав ч юм уу жишээ нь бидэнтэй амьдарч чадахгүй юм байна. Тийм штэ. Бид нар ээж аавтай хамт байж чадахгүй юм байна. Тэгээд ягаад гэвэл ингээд тустай яг ингээд бүгдээрээ ингээд байгаад очиорсод бүгд ингээд тухгүй таад ингээд нэг юм өөрсдийнхөө үзэл бодолтойгоо ингээд тулгаралтаад бас хэцүү байх юм байна гэдгийг би анзаарсан. Тэгээд ер нь ээж аавтайгаа байдаг хүмүүс ч гэсэн тиймэрхүү бас яг яриа байдаг байсан шүү дээ. Хэвээ үнэхээр ээж аавыгаа хэвээ маш сайн ойлгож сайн асарч जैन төвчээртэй сайн байна гэж яригддаг хүмүүс бас байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө хөгшчүүлдэй ч биш бид залуучууд бидэнд ч гэсэн бас тэрийг ингээд зохицуулж чадах бас айгүй юу эн чинь айгүй том ноу хау. Тийм. Тэгээд манай эмээ аавын талын эмээ 96 таадаас ерөнхийдөө сайхан нас болсон байхгүй юу. Тэгээд 96 таа нас орохоос өмнө за нэг 2 3 жил бол нэг хэвтэртэй бол ороогүй. Гэтэ нөгөө юм хүн мартдаг болоо жаахан хөвчөг болоод ер нь хөвгшөх тийм юм бэ. Тэгээд тэрнээс өмнө ингээд 10 хэдэн жил бол өвөө төрүүлж өнгөрөөд ганцаараа жигчтэй том хүүтэйгээ нөхрөөсөө хоцорсон явж исэн бохгүй. Тэгэхдээ бол эмээг бол харахад ингээд бэр хоёр юм байна. Үгээр нь тий айгуу даруухан байсан. Хөөхөн. Дуугаа ингээд ширээний одоо нөгөө Японы ширээ юм намхан тэгээ нөгөө татами дээр шалан дээр суугаад сууддээ шүү дээ. Тэгээ суугаад өдөөж ингээд суугаад муур ирээд ширээн дээр гарангуудаа чи гарч болох юм ингээд тэгээ өдрийг өнгөрүүлдэг байсан. Тэгээд би сая заяа 100 насны юу гэдэг нэг Японы нэг нэвтрүүлэг яваад байна YouTube дээр. 100 насны юу вэ? 100 насны яриа яаж илүү. Тэгсэн чинь 100 нас гарсан хүмүүс ингээд яриа өгч байгаа байхгүй юу? Японч амар олон шүү дээ. 100 настан байгаа юм биш үү? Тэгээд зарим 100 настан чинь айхтар юм аа. Хоолны газар ажиллаад байгаа тах юм. Тий. Ихтэй тэр нь одоо маш ховор штэ. Тэгээ бид нар ингээд тэрийг хараад ингээд 100 нас ингэж 100 настай ийм 100 настай болох юм бэ гэж бодож байгаа юм бол бас хүн болгон бас хийж чадахгүй тий. Тэгээ бүр нэг эмээ тэгж байгаа байхгүй юу. Сүүлийн үеийн охтууд тэгээд хинд ч хамаагүй ингээд яагаад тах юм одоо салтаагаа дэлгээд тах юм тэргээ. Ямар эмэр юм бэ? Тэгээ бүр яагаад тэр нь болохгүй гэсэн юм амар яриад байна. Тэгээ нөгөө өвөө болохоор дайнд явсан тухай мухаага яриад байна тий. Тэгээд тийм одоо 100 настай да өөрийнхөө бодол үзлийг ярьж чаддаг бол хамгийн сайн ухаан санаа сэрэг мундаг байна. Тийм л амар. Тэгээд ер нь тэр чинь маш ховор тохиолдол болохоор айгу наантай одоо маш би эрүүл мэнд нэгтгэхэд анхаарах хоёрдугаар хоёул ярьсан шүү дээ. Мөнгөө эмээ болж болох юм биш үү? Харин тэгэхээр мөнгө цуглуулах, мөнгө хоримтлуулах маш чухал юм байна гэдгийг би бол бас айгуу сайн ойлгоод байгаа. Тэгээ их юм үлдээхгүй байх бас тий. Тэгэнгүүтээ нөгөө ээж мөнгөтэй байна гингуудаа одоо тий хүүхдүүдийн одоо илүү шунлыг хөдөлгөж болохгүй юм шүү дээ. Энэ одоо үлдээхгүй шүү гэдэг юм би эртнээс хэлж байгаа. Ерөөсөө өөртөө зориулж мөнгө хоримтлуулах хэрэгтэй байна. Одоо сая ингэж манай аав хагалгаанд ороход чинь маш их мөнгө хэрэг болж байгаа. Тэгээд нөгөө төл чинь болохоор бид нар хүүхдүүдэд зовоохгүй ээж аав хоёр нь ингээд энийг ингээд тооцоолоод бодоод мөнгө төгрөг ингээд юу яатсан хадгаламжинд байгаа. Тэгээд өвдөж зовход хүүхдүүдийнхээ чирэгдүүлэхгүйгээд бит хоёр
яасан юм байгаа. Хадгаламжаасаа мөнгө аваадах юм энэ гэдэг явах гал гэсэн чинь тэгж байгаа байхгүй юу. Тэгэд бид нар үгүй бид нар ингээд яачи мачи тэрийн даачи энийн даачи гэдгсэн чинь үгүй яах юм. Та нар наатахаа өөрсөндөө хадгал. Та нар наатахаа өөрсөндөө хоримтлуул цаашид одоо ингээд өвчин зовлон ирвэл та нарт хэрэгтэй гэл. Тэгээд яг бодож байгаа хгүй тий ер нь яг тий. Бид нэр хөгшрөх тусам эрүүл мэндийнхаа хувьд хүний гарт орохгүй, дор орохгүй тулд юу хэрэгтэй? Мөнгөөр л эмчилгээ хийх шүү дээ. Өөр ямар ч арга байхгүй ч тийм үстэй. Тэгээд нэг асандаа бас эн чинь хүүхдүүдэд дараа болохгүй гэдэг зүйл явагдаад байгаа байхгүй юу? Тэ? Тэгээд хүүхдүүд нь амжилтгүй байх нь хамаагүй. Амжилттай ч гэсэн дараа болж гэн амжилтгүй байсан ч тэр хүнд бүрлэх дараа болж байгаа учраас шүү дээ. Мэдээж хэрэг эцэг хийгээ 90 сар үл байлгахын тулд шаналн зовн байхгүй бол бүр шаналн тий. Тэгээд ээж аав нар хөгжүүлсэн бид нар ч гэсэн эрүүл байж чадахгүй өвчин зовлондоо бэхээр баригдах нь шүү дээ. Бас ингээл бодохоор. Тэгээ заавал өвчин зовлон тусна гэж бодож болохгүй. Тэгэхээр бид нар эртнээс бас эрүүл мэндэд анхаарч ах хэрэгтэй байна. Тий. Тэр бол маш их толгоонд чухал орж ирсэн. Тэгээд бас нэг зүйл нь тэгээд үр хөвгтдээ дараа болохгүй буруу хөгшрөхгүй, буруу айш гаргахгүй шиг л хөгшрөх юмсан гэдэг бодол төрөөд нөгөө нэг асрам юу лээ? Совил асаргааны газраа. Тий. Үгүй хоёулаа ярьсан тий. Тэгээд босс нь олчоод өөрснөө ч асруулаад байж ямаар байна. Томоко. Тий. Үгүй бид тэрийг ярьсан шүү дээ. Нөгөө асаргаа хөгшчүүдээ асрамж гэхээс илүү тэцэлдэг шиг тий. Өдөр очоод тий өдөр өнжүүлэх шиг тий. Тэгээ тийм газар очоод тий бас нөгөө хонуулах хүнийг бол хонуулж болдог тийм юм нэмээрээ гой найзуудтай тоглодог, гой агаарт байждаг, гой эрүүл хоол идчихэдэг. Тэгээ өдөртөө байчаад буцаад явчих болдог ч гэдэг юм да. Зөвхөн яг тийм хөгшчүүлийг авдаг энэ төргээ тийм газар гой санагдаад байгаа байхгүй тий. Тэгээд гэртээ уудаж сууж ахаар нэг бол хүүхдийг хараад загнуулж сууж ирсэн авсаа. Тэгэхээр тэр нь бас л мөнгө хэрэгтэй байхгүй. Тий. Би явлаа. Би өнөөдөр амралт юундаа явлаа. 2 онцоод ирье гэл тэ мөнгө төлөө явчихдаг. Хүүхдүүдээс мөнгө гуйгаад надад тэрийг төлөөдөгч би явмаар гэхгүйгээр. Тэгэхээр ер нь мөнгөтэй эмээ болох хэрэгтэй байна. Yes. Тийм бэ. Тэгээ би бодсон тэгээд сүүлийн үед ингээд очоод бас яриад байгаа юм тий. Хоёулаа мөнгөтэй хөгшөрөхгүй бол нэрээ хүүхд ад үзэхтэй тест хэцүү юм биш үү. Мөнгөтэй өвөө болцоох хэвээр эртнээс бэлтэж явах хэрэгтэй. Тийм. Бид нэг юун дээр илээ би нэг газраас харж ирсэн. Сард сая төгрөг хийгээд их юм бол тэдэн жилийн дараа нөө тэр бом бол төгрөгтэй, тэдэн тэр бом төгрөгтэй болно ч гэдэг юм ингээд нөгөө юунууд ингээд гаргацсан байсан тоонууд. Тэрэн шиг бүр тэгжэмээр санагдлаа. Харин тийм. Одоо бүр динт биш ядаж сараар нь тий хоримтлал хийгээ явж ямаар юм байна. Би энэ жил ингээд жаахан хямрахгүй юу? Нэг Японоос өнгөрсөн нөгөө өмнөх дугаар дээр бас ярьсан. Японоос ингээд ямар ч ажил ирэхгүй байгаа. Тэгээд ер нь ингээд нөгөө ажилтаа биш те. Одоо нөгөө хөрөнгөтэй гад хөрөнгө нь одоо мөнгө хийдэг оноо шиг бизнестэй болох хэрэгтэй юм байна гэж бодсон. Ер нь цааш та. Тэгээ бас хүн нийгэмд хэрэгтэй бас ажил хиймээр юм те. Зөвхөн өөрийнхөө хүүхдүүд биш. Бусад хүүхдүүд бас ингээд хэрэгтэй юм хийгээд нийгэмд хэрэгтэй хүн байхгүй бол бас нэг хоосон санагдах байхаа өглөөсөн хойно гэж бодогдод. Хинч биш болоод шал болдог. Тэгэхээр гоё одоо чинь өчигдөр манай бас нэг би нүүд тенниснээсээ тараа явж байхдаа дүү охинтойгоо машин суугаа явсан. Тэгсэн чинь нөгөө охин маань хадам имэн 92 настай гинэ. Тэгээ хадам имэн маш том байртай юм байна. Хаустай юм байна. Тэгээд тэр хауса тэр нь 4 тэрбум гэлөө 5 тэрбумаар үнэлэгдэж гин гинэ. Үнэлүүлсэн чинь. Тэгсэн чинь нөгөө хауса буйны байгууллагт өгнө гэд. Тэгсэн чинь нөгөө манай тэр нөгөө охин тэсгүй тэгж яхаар надад өгчөлтөө гэдгсэн гинэ. Тэгсэн чинь нөгөө хадам имэн үгүй би
буян болмоор байна. Мм. Би буян үлдмээр байна гэж хэлсэн гинэ. Та надад өгвөл надад ч гэсэн буян болно шүү дээ. Нөгөө охин чинь. Тэгээ тэрийг би сонсчод бодсон аахгүй. Харин ийм бас тий гой буянтай өгшин байна. Ойлгох чи нөгөө наадах би бүр сайн айгуу сайн ойлгох чинь. Тийм. Тэрнээс нэг эд хөрөнгийг заавал өөрөө идэж хэрэг дуусгах гал ч юм уу тий. Нэг болвол зүгээр юу ч хөдлөөгүй чиний хөрөнгийг тэрний хүнд ингээд өгч яхаар ч юм уу. Буян үлдээд бусдад ингээд гоё бас тустай хүн байвал гоё тий. Хинч юм уу ингээд зүгээр нэг ингээд байж хахаар. Тийм гоё санагдсан бас тэр имэгийн үйл. Яг. Яа. Ихтэй залуу хүмүүс бас үздэм билээ штэ. Залуу хүмүүс зэрэгтэй хүмүүс нэг хогор баг. Залуу хүмүүс ингээд бид дээрийг ингээд хөгшөрсөн хойно яах вэ гэж ярьж байгааг нь гайхаад иж магадгүй те. Би нэр 10 жилийн өмнө энэ яриаг сонсох юм бол бүр ингээд алхасаар байна. Тэгнь. Тийм байгаа. Яас юу яриад байгаа нэг болвол гэл те. Тийм. Ихтэй яг нөгөө аав ээжийг хараад яг бид нар бас ингээд нэг 5 жилийн өмнөх юу биш байгаа байхгүй юу? Одоо нөгөө ирч хүчтэй биш болчиход байгаа байхгүй юу? Тийм гоо ингээд хүссэн хүсээгүй бодохт тийм бэ. Хүссэн үсээгүй яалтчгүй л он жилүүд өнгөрөхөөр хүний бодол руу бас ингээд өөрчлөгдөөл байд юм байна тий. Тэгээ би аав ээж хоёрыг хараад бодсон. Хүн ингээд сайхан сэтгэж гаргаж чаад бол цаа баярлаа гэд нэг хүлээж авдаг тийм нөгөө юу гэх юм. Хүлээцтэй баймаар хөгшин болмоор ингэсэн. Аав ээж хоёрыг дагуулад манай аав ээж хоёр чинь Монголд бараг 10 дахь удаагаар ирж байгаа. Тэгээд анх Монголд ирэхэд Мятийнхаа урлагаар ирсэн. Манай аав нөгөө нисэгтэй нөгөө юунд нисгэгч байгаад Мятийн урлагаар ирээд. Тэгсэн чинь Мятийнхаа Сөүл ресторанд оруулахгүй юу? Тэр үед. Тэгээд тэрнээс хойш жил болгоо ингээд 90% болгоонд Сөүл ресторан ормоорой гэдэг байхгүй юу? Тэгээ сая Сөүл ресторан орлоо. Тэгсэн чинь Сөүл ресторанд байсан чинь намайг нэг таньсан юм нэг хажууд ширээн дээр сууж исэн ерөөсө танихгүй хүүхэн штэ. Та хэдийн зургийг дараад өгье гэсэн баггүй. Бид нар нөгөө нэгээд нөгөө алгасаад ингээд нөгөө зураг дарж ирсэн. Зураг дараад исэн чи зураг дараад өгье гэдэг айгу сайхан сэтгэлтэй. Тэгсэн чинь хэрэггүй. Ингээд байгаа байхгүй юу? Гэхдээ хүний сайхан сэтгэлийг зүгээр дууга баярлаа. Хүлээж авалтаа гэдэг. Тэгээ хуусан. Тэг бүр гайхаад. Тэг би зүгээр нөгөө хүн төвөг болоод яах ингэж бодсон болов. Гэхдээ нэгэнд боссон юм чи тэрний төвөг гэж юу. Тэр хүний хувьд ингэж дарч өгөөд тэ баярлаа гэж үг сонсон хамаагүй дээр штэ. Тэг бүр би бол ингэж айгу зөв бас залуу хүмүүст эргэлхээд сурмаар гэж бодсон. Чихэн гайгүй юу? Хатуу юу? Гайгүй чих гайгүй. Тэр хоёр хойлоо гайгүй. Тий. Ааш заны догтолтой. Нөгөө нэг дутам жоохон хүмүүсийг нөгөө муухай аашлаад байхаар олон нийтийн газар нэг юм ааш аран шин тохирдгүй хүн гэдэг шиг. Тий. Тэрэн заяа. Гэхдээ хүмүүст гарахгүй над руу ингээд хэрэггүй гээд надад гардаг. Тэгээ бүрстэ бүх юм нээгөө хэцүүсэн. Энэ нөгөө манай охин одоо зээ охиндоо гаргаж байгаа урыг над руу. Тий. Манай очоо. Тий. Ингэсэн штэ өөр. За энэ нөгөө манай аав ээжийг муулж байгаа юм биш шүү заяа. Ээжийг. Ингэсэн. Манай ээж ингэж байгаа байхгүй. Манай хүргийн тэгж байгаа байхгүй. Надад манай нөхөрт хэлэхгүй штэ. Манай хүргийн бодож сансан юм шууд хэлэх юм аа. Манай нөхөр ингэ та ааш муутай өмнө дээр хийсэн юм. Юу гэсэн мэдэхгүй. Би наадхандаа дургуйж идэм үү те. Надад таалахдаггүй ч идэм үү те. Тэгээ хийсэн юм шүү. Бод сансан юм шууд хэлтий гэдэг байхгүй. Бодож сансан юм шууд хэлэхгүй байгаа нь одоо хэлэхгүй байгаа нэг давуу тал биш штэ. Тийм үсттэй. Тэгээд дээрээс
манай нөхөр чинь багаас царайлаг байсан болохоор хүн болго ингээ үгийг сонсдог байсан. Тий. Одоо ер нь ингээд хараад хахад ингээд нөгөө өөртөө итгэлгүй хүмүүс чинь ингээд нөгөө санаа зовоод яг бод сансан юм хэлж чадахгүй. Тэгээд юу нь болохгүй байгаа гэсэн чи царайнд нь болоод сууц юм уу гэдэг шаалтай тий болоод явчи. Тэгээ би бүр ёо гэсэн чинь бүр энэ царайнд нь болоод суусан байна л та. Ёо юм таалагдахгүйсэн манай аав. Манай ээж бүр. Танаа дүү чинь аль нутагт амьдардаг? Токиод идэг аахгүй юу? Ээж автайгаа хэр уулзах уу? Тэгээд би жил болгон Японд очиж аав ээжтэй очдог аахгүй юу? Тэгсэн чинь манай дүү хамаагүй ойрхон амьдарч байгаа шүү дээ. 4 жилд нэг удаа уулздаг. Хүүх яагаад? Гү мэдхгүй. Тэм байнга л уулздаг. Нөхөртэй тий. Нөхөртэй. Тэг нөхөртөйг хамт очихгүй юу? Очихгүй. Тийм үү. Тэгсэн хэрнээ за би одоо байнга ингээ контакттай байгаад нөгөө тий тэгдэг ш. Тий жил болгон ингээ уулздаг. Тэг аав илүү надад ингээ найдаж байгаа нэг. Тэг юу гэх чи намайг аваа явна шүү гэсэн юм ингээд дандаа ингээ мэдэрхтэй гэдэг байхгүй. Тэгээд байгаа болохоор тэгэхээр харин ийм байхгүй юу Томако. Илүү итгэдэг, илүү найддаг, илүү хайрладаг хүн чи байхгүй. Тийм. Тийм болохоор чамд эрхэлж, чамд хатуурхаж, чамд хайр найргүй үгээ шиддэг байхгүй юу? Тий, харин тийм юм билээ. Тий. Одоо тэр хүндий хол байгаа дүүд болохоор сайн одоо нөгөө сайн харьцаатай айгу. Сайхан харьцаатай. Ерөөсөө тэр хүнд гомдлож, дургуулхаж ингэдэггүй байхгүй юу? Тий, харин тийм билээ. Тий. Ерөөсөө хүн тийм байт юм билээ. Аав ээж нар хөгшчүүл ер нь сонин ингээд өөртөө хайртай байгаа хүндээ илүү хатуурхдаг. Тий. Илүү эрхэлдэг, илүү ууралдаг, илүү дургуутдаг. Одоо өөр хүнд би энийг гаргах уу гэд энэндээ л гаргадаг. Тэг би ингээ гайхсан шүү дээ. Манай дүү ингээд баян одоо нөгөө Японд байх аав ээжийг Японд байхад бол ерөөсөө ярьдаггүй заяа. Тэгсэн чинь Монголд ирээд бас хэсэг яриаггүй, ухт яриаггүй. Тэгсэн чинь яг нөгөө аав ээжийг явахын өмнө 7 хоногийн өмнө гинт залгах байгаа байхгүй юу. Тэгээд Монголчин Go гэд нуулрын брэнд идэв. Тэрнээс ийм аваад тэр. Тэг манай нөхрийн арьсан эмзэг болохоор ийм сав аваад тэр. Нөгөө юу гэдэг ламуурч билүү. Тий. Тэрний тий нөгөө хоньны сүүлийн сав манай нөхөр таалт. Бас мэднэ. Тий. Тэгээд тэгсэн одоо тим юм аваад ийм аваад тэр тэгээ за тэгэхээр харин тэгэнгүүт тийм хүний юмыг олохоор биелүүлэх гээд хичээгээд тий дургуутсалхгүй. Тэгээ би аав тийм байдаг байхгүй юу? Аав ээж хайртай хүндээ хүн жоохон аюудаглаа хатуу байдаг байхгүй юу? Тэгээ аав ээж хоёр Японоос юу аваад очих вэ гэхээр тэр хоёрын идэж уух юм хамгийн түрүүнд хэлж өгч байгаа шүү дээ. Тийм. Тэгээ та хоёрын дарсан ногоомогоогоо өөртөө аваад тэрээрээ тэр өөр тий нэтрээгээд би юу нэгээд өмөө нэг амттай хийсэн. Нэг юм Японы юм хөөрхөн амттан байдсан шүү дээ. Өөр юм захиаг байхад тий ёо. Манай дүү бол тэгээ бурхан. Би бол нэг чөтгөр шиг. Өгөөгөө тэгтээ тэгээ дотроо болохоор чамайг чиний ач тусыг чамайг маш сайн хайрлаж байгаа. Тий. Ер нь нэг тийм байд юм шиг байгаа. Тий. Хайрлаж байгаа хүндээ хатуу үг хаяж энэ яахчгүй дээ гэдэг тийм нөгөө юу гэдгийг итгэл үүрэлж гэдэг юм уу? Тэгэж боддог. Нөгөө хүнээ болохоор энэ намайг хайрладаггүй учраас би энд хатуу үг хэлэх юм бол юм уу дургуутах юм бол энэ намайг бүр амар ингэн гэж айдаг. Тийм байхгүй. Тэгэхээр одоо яг бид нарт нэг асуудал энэ тэрний үг гэхээр айгуу сайн одоо ойлгож би харин тэгэл ингээл дотроо ботсон. За би ингээл заримдаа ингээл за яах гэж тэр шаавтаач гэдэг юм уу те. Та одоо ямар сони юм бэ ингэчгүй яасан ингээл тэгэл үгүй та яах гэж энд хүрж байгаа анч гэдэг юм одоо би ингээл ээж мэжигээ хэрэг ингээл юм яачих нь буруу юм хийчих штэ хөрхийн тэнгүүд үгүй би уул аминдаа л ингээд аваа тавьчихъя л гэж утсан штэ тэнгүүд нь би ингээд зүгээр л байлгаж байгаа. Тэгчээд би дараа нь араас нь за би тэрийг тэгэл
За зүгээрээ одоо гэл өнгөрөөчгүй дээ. Нэг бол Харин тий. өө та авч тавих гэж юм уу? За тийм үү ч гэдэг үү. Тэгэл өнгөрөөчгүй дээ гэдэг араас нь юм нөгөө харуулсал бодол айгүй гардаг. Харин тийм ээ тий. Тэгэхээр Явсан хойно тий явсан хойно яав ингэсэн штэ. Би бол хувьтаа гэдэг чинь нөгөө манай эхнэр мэдэхгүй гэж. Манай эхнэр юу бодож байгаа мэдэхгүй. Би бол дахиж Монголд очимоор байна гэж. Нөгөө ээжээс нь одоо энэ ирүүлэхэ болчихгүй гэж бодож хөөр гэдэг. Харин тий. Тэрийг уушаад очоо бид нар баг уйлах гэдсэн шүү дээ. Тэгээ шүү дээ. Тий, тэгээд очоо юу гэж бичих та ганцаараа ирээр гэж. Тэгэхээр одоо харин хөөрхөн амтад өгш. Тэгээд харин би тиймнээс одоо хөөсгдөө тэгэхээр айгүй бас бодож зөв хөксөрмөөр юм. Тэрийг гэхдээ яаж зохицуулт юм бэ? Хэвэр тийм ээ. Гэхдээ нөгөө тэгсэн мөртлөө би өөр дээрээ болохоор би нэг балиар атаараа штэ эмгэн болох байхаа гэж бодож байгаа чи өөрийгөө. Би бол одоо ч хэцүү байгаа. Одоо ч чинь одоо л бид нэр ингээл хүүхдүүдийнхаа юу үгийг дээр нь гарчих гад ээж аавынхаа ч дээр гарчих гад ингээд тэмдэгдээд байгаа хүмүүс яана. Тийм харин болохгүй тулд яах ёстой юм? Яах ёстой нарын тий? Яах ёстой? Яах ёстой? Доор бичээрэй. Хитрхи нөгөө нэг би мэдчихээн. Миний зөв тий ийм юуны тэгээд ах юм. Бид нар ингээд хүүхдүүдийн үгэнд орно гэхээр амар гомдсон дүр харагдаад байгаа ч тий. Зоо. Гомдсон ч юм уу, дор орцсон ч юм уу. Зоо. Нэг ялагдсан ч юм уу. Хинч намайг ойлгохгүй дээ тий. Харин тийм дүр харагдаад яа. Тэгэхэд нөгөө бид нар тийм нөгөө гой тайван нэг юм за гэ дотроо нэг гэдэг нэг тийм тайван хүцэнгүү хүмүүс идэг шүү дээ. Хүцэнгүү. Бид нар тийм биш. Харин тийм ээ. Гэтэ тийм болохыг жаахан хичээгээд. Жаахан хичээгээд амар биш. Бүр хүлцэнгүү маанаг байж болохгүй л тийм. Тэгтээ бас нэг жоохон юмыг өнгөрөөдөг ойлгоод нэг за гэд ингээд амаа жоохон за гэд дууга өнгөрчдөг ч юм уу нэг жоохон нэг тийм болох хэрэгтэй байна. Тэгээд завгүй тий. Яг үнэ. Манай ээж тэгдий аавыг манай аав чинь насаараа нөгөө төрийн удирд юу хүн байсан болохоор удирдагч хүн байсан болохоор нөгөө маш завгүй. Дээрээс нь яг нөгөө өөрөө бусдад дандаа зааварлж даргалж нөгөө тушааж явсан хүн учир одоо нөгөө хөшөрчгөр тэр зан огт арилаагүй. Тэгээ бид нарыг зааварлах гад байдаг, тушаах гад байдаг ч гэдэг юм уу. Нэг бол яг өөрийнх нь хийснийг л хийх ёстой. Өөдөөс зурж болохгүй гэдэг нөгөө ийм юм ингээд байгаад идэг. Тэнгүүт нь бид нар тийм гэж юу гэдгийг таны үгээр байна гэж юу гэдгийг ч гэдэг юм үгүй тэгдэггүй ингээд ахаар нөгөө хүн чинь ингээд улам нөгөө тэрийгэ баттгах гад ингээд үцэлцээд идэг байхгүй юу. Тэгээд манай ээж тэгдэг байхгүй юу. Энэ ингээд насаараа ингээд ингэсэн болохоор шүү дээ. Өөрийгөө одоо дараа гэж бодоод идэх юм бах та. Аахгүй гэдэг байхгүй юу. Тэгээд бас ээж нөгөө бүх юмд нь ингээд идэх нь нөгөө тэгэл бүх гэр орноо амьдралаа нөгөө ээж зохицуулж исэн аав нөгөө тийм зүтгэж байгаа учраас тэгээд сурцсан болохоор одоо хайчаач тэгээд өглөө та заавал хоол ундын хийхгүй нэг өдөр чинь зүгээр унтаал орчиход яадгийг гэхээр юу болохгүй. Эн чинь тэгэл яг ингээд суугаад идэх. Тэгээ нөгөө нэг насаараа нөгөө хүнээр үйлчлүүлээ сурцсан. Одоо ингээд иш жишээ томилолт юм явахад ингээд хүн бүхнийг нь хийдэг, бүгний нь үлсэлдэг. Хамаг хувцс нь хийж өгсөн байх. Хамаг жолооч нь ирээд аваа явуулдаг. Тэнд очиод нэг газар очихоор хүлээгээд авчдаг. Зочид бууд юм зохицуулагдсан байдаг. Орой хоол хэдэн цагт идэхүү бүгд ойлгомжтой байдаг. Өөрөө захиалж чадахгүй. Тийм, өөрөө захиалж чадахгүй. Өөрөө автобусанд сууж мэдгүй ч гэдэг ингээд бүх юмыг ингээд яваад сурцсан учраас ээж би одоо тэрийг хийж байгаа гэд ингээд яваад байгаа байхгүй юу? Өөрхийн амьтаа тий. Тэгээд яах юм бэ одоо наадхыгаа өөрөөр нь явуул өөрөөр нь гэхээр чадахгүй шүү дээ. Мэдхгүй шүү дээ. Яах юм? Насаараа үйлчлэгээ авцсан болохгүй гэ. Гэх мэтлэн тэгэхээр одоо айгу сэргэлэн хөгшрөх хэрэгтэй байна. Мөнгөтэй хөгшрөх хэрэгтэй байна. Маш эрүүл хөгшрөх хэрэгтэй байна. Тэгээд жоохон намтай хүлээцтэй байх хэрэгтэй. Тийм.
Тийм. Би одоо амар хэцүү юм болохоо яах вэ гэдэгхгүй. Харин тийм ээ. Би бас харин тийм ээ. Очоод одоо тэгээд надтай ингээ удаан байгаасаа гэж бодогдод. Удаан байна бай. Очоод ч айгу тайван хүн болохоор ер нь бас юм стресс чинь бас насыг багасгах шүү дээ. Тэгэхээр очоод маш тайван учир гайг баха. Тийм. За. Тэгээд энэ сэтэв бас дараа жил мэлтэй дахиад нэг ухагтаад гараад ирэх бах тий. Тэгэнгүүт дахиад бит хоёрын бодол ямар болох нь вэ? Тий. Ярилцъя. Гэхдээ энэ сэтэв үнэхээр гоё юм. Тэгээд манай энэ дугаар гинэ манай нэвтрүүлгийг subscribe хийхгүй үзээд байгаа хүн бага юм биш үсттэй гэж бодогдоод байгаа шүү дээ. Хөөе subscribe дар үе мэдж байгаа шүү. Тий бид нар ингээд хов бацсан хүм муулна хөвчрөх тухай ярина магтана садар самун ярина бас хайрт орлын хүртэл ярьдаг шүү. Тэгээд дараагийн дугаар сонирхолтой дугаар гарахад та нар тэгээд алдчихгүй аа. Subscribe дараад таалагдсан бол лайк дарж өгөөрэй. Тэгээд бид дээр ер нь ингээд 40 нэмэх насны эмэгтэйчүүд охтуудад ялангуяа би бол заяа чами болмоор. Айцаа. Бид нар одоо ингээд нөгөө хуушур идээд те амар тэртэй чихэн тэртэй ингэдээсэн ер нь хуушур идмээр санагдчихаа үсттэй те. Тэр ороо хуушур идсэн хүмүүс зөндөө байгаа да. Ер нь тэгээд гисэн хүмүүс наадмын хуушур бодон идсэн гэсэн хүмүүс байж л их. Тэгээ бид нартай хамтарч ажиллаад тэгээд нөгөө 40 нэмэх насны чамитай хамтарч ажиллая гэсэн албан байгууллага бүтээгдэхүүн үйлчлэгээ байх юм бол холбогдоорой. Бид баяртайгаар хүлээж авнаа. Өнөөдөр хамт байсан литер трист баярлаа. Үнэхээр одоо хүртэл эндээс гоё үнэртэй л байна. Тийм. Тэгээд маш зааврын дагуу яг оригинал энэ бүтээгдэхүүнийг авчих юм бол 49 хоног гоё үнэртэй ингээд хаач одоо сэтгэл хангалуун гоё явах нь шүү дээ. Нойлын өрөөндөө машиндаа энэ чинь зөвхөн машин тавьдаг зүйл биш юм бэ. Нойлын өрөөндөө, унтлагынхаа өрөөнд, үүднийхээ өрөөнд, бүр аялалд явахдаа чемодаандаа, өвлийн хувцснуудаа далд хийхдээ тэр хувцсныхаа тэр боксондоо ч гэдэг юм уу те. Хаач хийж болохоор юм гоё зориултын юм байт юм бэ. За тэгээд одоо цаашдаа бас манай лидер тэрс бас хамтарч ажиллах хаа гэж найдаж баярлаа. Лидер тэрс. Тэгээд өнөөдөр нэг хөгшрөөгөө ч гэсэн хөгшрөн болох тухай ярьсныг хинцэж дийлээрээ тэгээд бас ер нь цэмгэр гоё, эрүүл саруул гоё бүгдээрээ баян. Хамгийн чухал нь баян бүгдээрээ өөрсдийнхээ хөдөлмөрөөр одоо залуу агаа дээрээ хичээгээд мөнгө хоримтлуулж бас цааш нь хийж авах нь зүг шүү. Энийг олвол бүр үнэхээр бүр аминчлан мэдэрсэн хүний хувьд За тэгээд дараагийн дугаар дээр уулзцгаая. Бай бай.